Бокс олон төрлийн үр тариагаар баялаг эрүүл хоол хамтран ажиллах нь байна. За өглөөний мэнд хүргэе манай хоёроо. Өглөөний мэнд ээ. Баярлаа. За өглөөний мэнд нараа гэж. Өглөөний мэнд. Манай та мэд хүний төрүүлгийн түүхэнд анх удаага эмэгтэй зоч орж байна. За нараа. Хамгийн анхны эмэгтэй зоч болж байна. Баяр хүргэе. Нараа ихч маань өөрийгөө танилцуулаад тэгээд бүгдээр нэвтрүүлгээ эхлэе те. Тоочхон танилцуулаад. А за би Утган Тэнгэр их сургуульд багшаар ажилладаг. А юуны багш вэ? Хятад хэлний багш. Хятад хэлний багш за. Аа. За. Хэр удаан та мэдхэд оролцож байна? Аа, ер нь бол жиглэл болж байгаа. Жил болж байгаа. Өөшн юм биш үү? Ер нь бол цэцэг хөтлж эхэлснээс хойш л баг оролцдог болсон, сонсдог болсон. Ваа, баяртай, баяртай. Манай хүн байх нь ээ, баярлаа. За. За. Гэтэ ороод ганцхан жил болж байгаа хэр үнэхээр супер мэдлэгтэй те. Би нараач яаж тэгж ингэ маш хурдан хөртлөнгөөс зүв байруултыг тэр дор нь бичдэг юу гэсэн ойлгохгүй бүр үнэ. Цээжинд нь байж байгаа тийм. Супер. Тэгээд дээрэс нь гарын хурд айгүй сайтай байх шиг байгаа. Хамгийн түрүү зүв байруултууд нь ороод ирдэг. За тэгээд эфирт нэгэнд орсных бас сонсогчд болон хэлэх үг байна уу? Тэн. А манай сонсогчд бол үнэхээр хурдтай бас мэдлэгтэй хүмүүс их байдаг. Байнгын сонсогч нараас гадна бас шин сонсогчд нэмэгдэж байгаад бас баяртай байгаа. За манай та мэдэх үгийн үргэжэн дэлсээр байгаа. Нэг төлөөлөгч алах. Нараа сайд маань ихч маань өнөөдөр хүрлцэн ирж оролцож өөрийн талсан бэлдсэн асуултуудаа тавих болно. Мэдлэг гэж миний гин талбараа та мэдхүү нэвтрүүлэг яг одоо эхлэхэд бэлэн болсон байна. Манай эфирийн утас 7777 3883 7777 8830. За та энэ утасаар холбогдож орж ирээд нараа зэзэг бид гурийн талсан асуулт нь гурван нэг нэг хариулаад яалагч болоорой. За утасаар ярихаас өмнө радионыхаа дуугаа багсгараа. Радиогоо унтрааж бас болно. За тэгэхэд хөрөмжөөр ярих байхыг сануулъя. Ингээд өнөөдрийн оролцогчтой амжилт хүсье. За баярлалаа. Эхний сонсогчийг авъя. 8865 өглөөний мэнд. Аа өглөөний мэнд. Бэнк болдог нөө. Өглөөний мэнд 3-4. За өглөөний мэнд. За эхний асуулт бол манай цэгийн асуулт бололтой. За эхний асуултыг би асууя. Мазалын бамбруушиг юу гэдэг вэ? Цаг явсан. Хөөх юу лээ? Харин юу лээ? Яг хаяа ингэж болохоор. Мангас цангаас гэдэг чинь нөгөө юм юм ин хэлээ. Юу гэдэг лээ? Харин ээ гэдэг лээ. Тэр нэгдүгээр асуулт дээр үлдгүүлж өгөхгүй. Өгөхгүй тий. За за яа. Мэддэг юм шиг болсон. Мэддэг асуулт ороод ирлээ. За за юу? Бамбруушиг дэвшэх хаа. За 2. 1. За зэрэг. За холбогдсон баярлалаа. Яг холгомцчих шиг боллоо манай их бол. За баярлалаа. Мундаг оролцож байгаа сүлээд. Манай фри утас 7777 3883 7777 8830 гэсэн утас дээр та мэдхүү нэвтрүүлэг маань дараагийн сонсогч явах гэж байна. Ирээдүйд өглөөний мэнд. Өглөөний мэнд үргэ. Сайн хамар тасна уу? Өглөө сайн хамарсан уу? Хинтэй холбогдсон бэ? Ирхмээ. Ирхмээ сайн хамарсан уу? За. За ирхмээ. Шир ордогчтой. Энэ өдрийн минь дүргий. Баярлаа. Аа тийж байгаад манай Ирхмээ бас ирж оролцох нэг өдөр юм тийм ээ. Аа. Мацалан бомбруушиг юу гэдэг вэ? Нохгийн хүн хүн болохоор мэдхгүй байх аргагүй л дээ. За. Аламцэг. Аламцэг тэгэлгүй байх уу. Баяр хүргэе, баяр хүргэе. Ирхмээ аль нутгийнх юм? Говийнх. За нэг аймаг болж таарсан. Яг хэлгээд байсан. Хэлгээд байсан яа. Сүүлд багтд сэрүүн унах болоог бай. Вау. За дараагийн асуулт ийм асуулт байна. Мерло, Каберне Савиньон, Пино Нуар гэж ямар өнгийн винонуудыг хэлдэг бай? Цаг явсан. Ээ, за цаг явсан. Винонууда? Вино. Мерло, Каберне Савиньон, Пино Нуар. Эдгээр нь ямар өнгийн вино вэ? Өнгө хэлнэ. Цаагаа дуус. Вино, вино. Вином гэж нэг кукстэй кино. За. А ямар сай сонсох байхад Мерло, Каберне Савиньон, Пино Нуар. За ийм. За, цаг дууссан байна. А нөгөө нэг юу, улаан дарс. Улаан дарс. Баяр хүргэе, баяр хүргэе. Улаан дарсны дүр зүйл сонслоо. Одоо нараач яаж асуулч юу? Та нөгөө нэг чанга асуултуудаас асуугаарай. Чанга асуултууд алууд. За. Нилээн хэцүү асуулт тарчих шиг боллоо. За яг хоо. Тийм үү? Монголын нууц тавчаанд өгүүлснээр дабу мэрэгэн тогцог өндөр дээр гөрүүлхөр гарвал ой дотор нэгэн хүн гонжин бугаалаад хавирга цорог шарж байхад уулзаж
Нөхөр шаарлагдаа гэж добуу мэрэгний хэлвэл тэр хүн уушиг зүлд ба арсыг өөрөө авч бусдыг цөм добуу мэрэгэнд өглөө. Энэ нэгэн хүн гэж ямар хүн гэж гардаг вэ? За. Цаг явсан. Цаг явсан. Нууц төвчөд байгаа бодоос л байна. Нууц төвчөд түүхэндээ жоохон марохон болохоор бууж өгөө дараагийнхаа хүнд боломж олгоо. Дараагийнхаа хүнд боломж олгоо. Өдрийн сайхан өнгөрөөрэй. За, өдрийн сайхан өнгөрөөрэй. За, баярлалаа. Дараагийн сонсогч 72.1 өглөөний мэнд. За, өглөөний мэнд. Өглөөний мэнд. Өглөөний мэнд дээр сайхан амарсан уу? Сайхан амарсан уу? За, нараа их чимээн асуултан дээр орж ирлээ. 79. За, асуулт асуултгүй. Айгу хэцүү асуулт дээр орчлоо. За, дахиад уншиж цаасан тийм. Энийг өмнө нэвтрүүлгээр ярьжсэн тийм ээ? Тий, ярьжсэн. За, тэгэхээр манайхан санах байх гэж найдаж байна. Тий, добуу мэрэгэн за тавчилч жоохон. Ой дотор нэгэн ийм хүн гонжин бугаалаад хавирах цорог шарж байхад уулзаж нөхөр шорлогдоо гэж добуу мэрэгэн хэлвэл тэр хүн уушиг зүлд ба арсыг өөрөө авч бусдыг добуу мэрэгэнд өгөв. Энэ ямар хүн байсан гэж гардаг вэ? Цаг ясан. Өөрийн хай яан зү баяр үргэ. Өөрийн хай хүн гэж гардаг. За, одоо миний асуулт уу? За. Дэлхийн хамгийн өргөн мөрөн юу вэ? Цаг ясан. Өргөн мөрөн. Тут байхгүй дээ. Их устай ч гэдэг тий? Тий, хамгийн их устай, урсцтай гэдэг тий? Яг уу, Амазон уу? Нил уу? Нөгөө талаас сонсож байна уу даа. За энэ дээр бол баг ер нь бол яг тооцоод үзвэл маргаан гардггүй бүр ингэж урсаж яваа нуур гэд нэрлээд байдаг. Мөрөн дотор бүр дэлхийн амьд. Асуулт асуулт. Асуултыг асуултараа. Асуулт асуулт. За цаг дууссан байна бид. Тоолно 3. Нийл мөрөн. Баярлалаа. За багцсан даа ярьлаа. За. За уугних гоё асуултанд хариуллаа. Дараагийн асуултанд бүдэрчлээ. За нэвтрүүлгийн хамтран ажилчдаа танилцуулаад үргэлжлүүлээ. Нэвтрүүлгийн хамтран ажилчдаар Thirst for More гэсэн үрэтэйгээр Pepsi хамтран ажиллаж байна. За Pepsi гэлт задарчтэй. За Pepsi бол зүгээр нэг газ донд байшээ. Хамгийн гол нь Pepsi хоол шингээлтийг тань сайжруулна. Бүх хоолтой илүү зөгцсөж амттай байлгадаг гэдэг онцлогтой хоол шингэн хүн санагдах мэдрэмжийг бууруулна. Газдаа учраас их аятайх мэдрэмж өгдөг тийм. Cheetos, Doritos, Lay's chips нь Pepsi брэндийх. Тэгэхээр Pepsi-тэй идэхэд эдгээр брэндүүд илүү амттай болдог шүү гэж дахин сануулъя. Мөн Pepsi маш өөр олон ундааг үйлдвэрлэдэг. Тухайлбал Pepsi Black. За Pepsi Black гэдэг бол сахаргүй, чихэргүй. Тэгэхээр биенж ингээ байрж байгаас гоо сахарыг баг хэрэглэе гэж бодсон хүмүүст бас их тохиромжтой. Мөн Lipton Ice Tea гэдэг, Mirinda Mountain Dew, Sting ийм зэрэг олон ундаа бас Pepsi-гээс үйлдвэрлэн гаргадаг. За тэгэхээр Pepsi-г яг яагаад ямар учиртайгаар хоош ингэдэг вэ гэж яриад байна вэ гэхээр Pepsi гэдэг уурга гэдэг хоол задлагдаг. За энэ уурагч гэдэг ферментч гэдэг тийм ээ. А тэгвэл энэ Pepsi гэдэг чинь өөрөө энэ Pepsi гэдгийн A артлынхны N үсгийг нь л авцсан л нэр юм ба штэ. Pepsi гэдэг уурагны артлынхны N үсгийг авцсан гэж хэлдэг. Pepsi гэдэг уурга. Pepsi гэдэг уурга гэсэн үг тий. За тэгэхээр ийм учраас хоол шингэлтийг хамгийн сайн дэмжиж өгдөг өө гэж ярьж байгаа. За миний хувьд болохоор энэ Pepsi Black Lime гэдэг энэ шин гарсан төрөл надад үнэхээр их таалагдж байгаа. Сахар байхгүй. А тэгмүүтэ дээрэс нь юу та ийм нэг лимоны маш гоё нэг юм цогцолтой часисан. Тийм учраас их таалагдж байгаа гэж хэлж байна. За тэгэхээр бид нар энэ Pepsi-гийн маш олон төрлүүдийг бүх юм одоо ийм юунуудаас дэлгүүрч байсан, дэлгүүрч байсан. Том моолууд ч байсан. Тийм ээ жишээлбэл одоо E-Mart, Nomon, Sansar, JS CEO гэд хаасайгуул зарагдж байгаа тийм ээ. За яг мөстөө мөринд бол миний бүр хувийн хамгийн дуртай юм да. Хаяа хаяа. Мэриндэг бол үнэхээр ух дуртай байдаг. Дэлгэрэнгүй мэдээллийг 75 тиг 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 гэдэг дугаараар савна. 75 тиг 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 тиг. Pepsi Mongolia гэдэг латинаар бичээд тавивал албан ёсны пэйж нэг. За албан ёсны пэйж дээр маш сонирхолтой видео контентууд мэдээллүүд ордог шүү дагараа. За баярлалаа манай нэвтрүүлэгтээ. Thirst for More гэсэн үрэтэйгээр Pepsi хамтран ажиллалаа. Баярлалаа. За нэвтрүүлэг дараагийн өнөө авахаас өмнө би нараа ихчээс нэг юм асуулт асууя гэж бодлоо. Ер нь та мэдхүү нэвтрүүлгийг бас нэг ингэчүүл арай гоё болох гээд байгаа юм шиг ямар нэгэн тийм санаа тийм бодож исэн бодол байдаг уу танд?
нэгтгэж бодчихоогүй. Одоогийн байгаагаар бол байгаад. Одоогийн байгаагаараа л яг л хүмүүст хүрээд хүмүүсийг хөгжөөгд явж байгаа болохоор. За тэгэхээр өнөөдөр бид нар 5 дахь өдөр болгон бид нар зочин урьж оролцуулъя гэж бодож байгаа. Тэгэхээр бас оролцогчдын манаас оролцоог нэмэх бас давхар зорилготой. Яаж бүгд тэ энэ одоо юм өргөжн тэлж байгаа хүмүүсийг илүү гоё ялах уу, илүү шудраг байлах уу, илүү зүв байлах уу гэдэг тэр санаа нь байна. За. За дараагийн сонсогчийг авсан байна. 9-14 өглөөний мэнд. Өглөөний мэндээ уунаано. За уунаасаа хамарсан уу? Сайн хамарсан уу? Сайн хамарсан уу? Сайн хамарсан. Ямар асуулт нэр явж байгаа вэ хэдүүлээ? Дэлхийн хамгийн өргөн мөн. А тийм. За зүг явсан. Дэлхийн хамгийн Amazon гэдэг байх уу? За үлдсэн 9 топ 19-ийг нийлүүлсэн ч Amazon-оос жижигэн гэж ярьдаг байх шүү. За. Дараагийн асуулт ийм асуулт байна. Хенли Мичинос Гупи гэдэг зэрэг юмнууд байдаг юм байна. Эдгээр нь юуны төрлүүд вэ? Цаг явсан. За дахиад нэг Хенли Мичинос Гупи эдгээр нь юуны төрлөд вэ? Цаг ясан. За мэддэг хүмүүс бол үнэхээр ингээд ардсанж байгаа хаа. Нараа гэж үр яг мэдсэн. Энийгээ сонжи шүү. За цаг дуусан байна. 3. Аа юу наа чи цаг цаг. 2 цагс тэгэлгүй яхав тийжээр загсны төлөө. За би нэг хэнлээ тийжээж хэлсэн. Ёста амбүхтэй загсаа илээ. Гүүпи ихээр нь орж ирсэн. За. Дараагийн асуулт нараа гэж мань юм байна те. Тийм. Энд чинь ялтай асуулт болж байна. Бас нараа гэж дэр ялтай асуулт. Аа за. Тэгвэл хэцүү асуулт аа гэсэн үг. Тэгэлгүй яах вэ? Яхан чангаас нь чангалаад. За. Монгол улсын гадаад харилцааны яамны хамгийн анхны эмгтээ сайд хэн байсан бэ? Хэн байсан бэ? За, хувилбар байгаа. 1-р Санжаа Сүрэнгийн оюун, дараа нь 2-т нь Ганди, 3-т нь Ин Туя, 4-т нь Болд. За цаг явсан. За цаг явсан. Туя Ганди оюун. Оюун. Туя Ганди оюун. Болд гэж хэмэгтэй хүн байсан гэж болж шээ. Тийм шүү дээ. За. Цаг дууссан байна. Яа надач бот ээ гэдэг. За манайч бас амар супер мэдлэг зүн сонд болж байгаа шүү дээ. Зүн сонгоос гадна ерөнхий суур мэдлэг бас нөлөөлж байгаа гэдэг те. За туя гэж авъя да. Йоо! Супер мэд. Аваа игэл ялаа их юм да гэдэг аваа их. Яаж ийм юм бэ те. Үнэхээр бас нэг тийм цаанаас суур яваад байна. Ялгч болсон. Зээ баяр үргээ. За анх удаа ялгч болж байгаа хүмүүст зориуллаад эфэрээр ямар нэгэн хайртай гэргэдэч юм уу, найз хөндөч юм уу, краштач юм уу минт хүргдэг болсон шүү. Боломж байна. За ашиглаж болно да. Одоо хүрэх юм уу? Болно. Одоо яг 10 секунд тань 20 секунд үгүй. Аа за. Эхнэр ээж хоёртай хайртай шүү гэж дамжууллаа. Яа, эхнэр ээж хоёрт нь. Өнөөдөр ялгч болсон уу намаа эхнэртэй болон ээжтэй хайртай шүү гэж дамжууллаа. За өдрийг сайхан өнгөрүүлээрэ өөрийнхөө нэрмжит асуултыг явуулаад бусдаасаа асуулгаараа энэ манай уугнагийн нэрмжит асуулт шүү гэсэн. Аа. Барилаа. За дараагийн сонсогч 89 өглөөний мэнд. Аа, өглөөний мэнд. Өглөөний мэндэ хинтэй албагдсан бай. Пүрөө байна. За пүрөө сайхан хамсна уу? Сайхан амарсан, сайхан амарцгаасан уу? Сайхан амарсан. За, миний асуулт уу? Дэлгүй байх уу? Скандинавын орнуудын хамгийн том улс нь аль улс юм бэ? Газар нутгаараа ах шиг үн тээ. Скандинавын газар нутгаараа хамгийн том нь аль нь вэ? Цаг яасан? Бразил. Бразил биш ээ наа. Албацсан байлаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За. За, Скандинавын хавь гэж. Байдаг те. 80-аал өглөөний мэнд. За, энэ жигсалтанд. Өглөөний мэнд сайхан амарсан уу дэрвүү? Өглөөний мэнд сайхан амарсан уу? Сайхан. Анхаа байна гэдгийг мартчих юм уу та? Оо, оо, анхаа. Өглөөний мэнд анхаа сайхан амарсан уу? За, цэгийн мэнд асуулт явуул. За, Скандинавын орнуудын хамгийн том улс нь ямар улс юм бэ? Газар нутгаар. За, энд бол Скандинавын хойгийн тухай ярьж байгаа. Илүү дотоо нөгөө арал марал дагалтдаг арлуудыг оруулахгүй тий? Арлуудыг оруулахгүй. Аа, арлууд оруулахгүй болохоор ч дайн асуучихлаа шүү дээ тий? Тэгэлгүй яах вэ? Яг алдаа гаргасан. Дайн гэсэн бол авахгүй байлаа. Тийм байна. За, тэгэхээр одоо юу болох вэ? Дайны араас чинь одоо шивэд болж тарах уу? Мэдгүй. Тэгэл нэг хөдөлгөр авна. 3. За, юу яах вэ? Шивэд авъя. Шивэд тэгэлгүй яах вэ? Тэгэлгүй яах вэ?
Швед дараагийн том Скандинавын улсууд дотоод газар нутгаар хамгийн том байна. 450 мянган километр квадрат бас буюу маш том юм газар нутгт улс байна те. Зя дараагийн асуултыг би асуунт те. Тий. Ийм асуулт байна. Хин дуулж байна вэ гинэ? Хин дуулж байна вэ? Анхаах дээр дуучны нэрийг хэлнэ. Урлагийн асуулт гарсан. За. За сонсцгоо. Сонсцгоо. Яг одоо яг нөгөө сүнштэй. За цаг дуус яц цаг гэсэн. Оо. Нид очих байл чи нөгөө. Цаг гэж байна. Жинхэнэ нэр нь болдоо яваад тийм. Аа яа. Мөн л тоо яалтчихгүй. Жинхэнэ нэр нь. Тайсын нэр юм билээ. Тайсын нэр нь. Айц нэр нь орж ирэв. Э. Оо их шиглэн яа. Их шиглэн дэглгүй яах вэ? Баяр үг юм аа. Яг гацгаар ингэ нэмэр байдаг те. Их шиглэн энд болсон дуу байна. За. Дараагийн асуулт. Дараагийн чинь маань асуулт. Бас ялтай асуулт уу? Бас ялтай асуулт. Бас ялтай асуулт. Авахыг бас уу. За, гадар зуу асуулт байна. За. Монгол хятадын хилийн шугамын зүүн үзүүрийн цэгийн эцсийн цэгийн нэр зүүн үзүүрийн эцсийн цэгийн нэр юу вэ? За. Хуйлбартай. Аа за. Аха. За, нэгдүгээрт ман туул, хоёрт монгол шарын даваа, гуравт модод хамар, дөрөвт нь тарван дахын овоо. Зя. Цаг явсан. Юу вэ? Тэгэхэд ихэсэн юм уушаад өгөөч. За. Дөрөв хуйлбар нь те. Хуйлбарыг нь уу? Аха. За, нэгдүгээрт ман туул, хоёрт монгол шарын даваа, гуравт модод хамар, дөрөвт тарван дахын овоо. Цагаас Монгол Монгол хятад хилийн шугамын аль аль зүүн үзүр гэсэн. Зүүн хамгийн зүүн үзүр. Эцсийн цэгийн нэр. Аа. За цагаас. Зүүн үзүр гэдэг чинь доромтод байж таарна тий. Яг гоё. Барьж аваад одоо энээсээ цаашаа бодон доо бүгд тэрэ. Дорн таймгаар ажиллаж исэн бол мэдээ. Биш өөр нь доромтод байдаг болохоор юу ажил байна л. За цаг дууссан байна. Тэмээ. Аа, тэгээ нэг юу гэнэ хэлэх юу дорнтоо нийлэн тэгээд хоошоо яах. Гурав. За, наача ч өстой юу байхгүй юм. 2 1 буудна тий. Аль нэг нь гурав хэлээч. 2 4 өдрөө дахиад сонсч. За. Ман туул монгол шарын даваа модод хамар тарган дахын овоо. Ман туул бол биш, модод хамар биш. Нөгөөх нь нөгөө хоёр нөглөө. Монгол шарын даваа тарган дахын овоо. Тарган дахын овоо. За, 3. Таргун дахын овоо гэж авъя. Таргун дахын оноо. Баяр үргээ, баяр үргээ. Янзы ма янзы. Яалтчгөө тэгэл дэдүүгцэн ухаанаар даваад гарч энэ да. Амир юм бэ? Яхах та баяр үргээ. Яа баяр үргээ, баяр үргээ. Ямар амир асуулт гэсэн юм бэ? Хүн асуулт гэсэн хөлсөн гаргаж байна. Тэг. Гэхдээ энэ тусмаа гоё миний бодлоор энэ тусмаа ийм одоо хэцүү тааг давж харуулна гэдэг чинь бол гайхамшигтай. Баяр үргээ анхаа би ясли. За, өдөр сайхан өрүүлрэй хаа. Өдөр ажилтнууд нь амжилт хүсье. Баярлалаа. Аргагүй авраг гэдгээ баталлаа. Тэгэлгүй яах вэ те? Лаг байна, лаг байна. Хамгаалж гарлаа. За, Эфрем манууд 7777 3883 7777 88 хүч гэсэн утасны дугаарлуу та бүхэн маань залгнаа. За, дараагийн сонсогч 9 сарын өглөөний мэд. Өглөөний мэд. Хинтэй холбогдов уу? Өглөөний мэд. Батболд. Батболд. За, өглөөний мэд батболд сайхан амарсан уу? За, одоо миний асуулт юм байна тий. Тий. За, нэг нь дуу таарсан байна. Аа, ашгүйтэй баяр үргэн. Одоо одоош. Анх удаа. За, өөрийгөө нэг товчхон танилцуулаач. Аа. Хэд настай вэ? 38. 38. Он жав юм байна. Аха. За 38 настай Баталтаас. За. Энэ цагт хөдөл дунд яг сайхан яг сонсол явчих. Аа. За тэгвэл би энэ нэгэн дууны нэрийг асууж байгаа шүү. Одоо хэдүүлээ дуугаа сонсъё за. Аа. За. За. Я имаа я. Ямар нэртэ дуу? Ямар нэртэ дуу юм бэ? Цагаас. Манай үеийн дуу юм шүү дээ. За тэгэхээр
нэр нь ойрсон байна. Юу лээ? Итернал гэдэг нь хэлж байна уу? Итернал биш ээ. За. Цаг дууссан байна. Бэдэггүй юу? 3 за холбогдсон байлаа. Сайхан өрүүлээрээ. За. За. Оо, дурсам сэрэг жиш өгөхгүй. Манай цэгийг энэ дурсам сэрэг гэдэг. 82 уусан цэцэрц. Яа, энэ ч хүрэл дэг юм ба. Пүү, эм оруулж ин штэ. Тгийн штэ, тгийн. Орцны дуу хайр маяр гинэ. За, 77 77 38 83 77 77 88 гэсэн уусны дугаар дээр та мэдхүүний нэвтрүүлгийг үргэлжлүүлж байна. Дараагийн сонсооч 94 85. Бано ууц. Сайн тасарчлаа. 86 тэгдэг өглөөний минь. Өглөөний минь. Өглөөний минь гэдэг бол бүгд. Ариун болт болбогдлоо. Ариун болт өглөөний минь ариун болт. Ариун болт. Анх удаа болбогдж гинөө. За өөрөөр хэлбэл автаа морил та мэдхүүд за манай та мэдхүү улам мөргөн болсоор л энэ олон хүмүүс шинээр холбогдож байна. Ариун болт өөрийгөө товчхон танилцуулаад асуултанд оръё. Оо. Хөөр юм гэдэг юм уу? Тэгээд өглөө болгон танаахыг сонсдгий. Аа. Хатаас үйдсэн үг гэдэг нь тий. Хэдэн настай лээ? Оо, одоо 29 настай. 29 настай. За тэгвэл мэдэн шүү. Энэ тоо. За. Яах вэ? Шууд хариулчих уу? За, за, за. Алдчих яах вэ одоо? За. Юу, хайр даадгүй охин. Ээ, хайр даадгүй охин биш ээ. За. Эер ийм тоо идэв шүү дээ. За, баярлалаа. За, баярлалаа. За. Би энэ дуу бүр ерөөсөө мартсан шүү дээ. Манайхан нөгөө нэг явж байгаа дуунууд дандаа нэг юм 80-аад оныхны дуунууд яваад байдаг хэвгүй юу? Одоо энэ чинь бас нэг 90-аад оны төлөөлөл сууж шүү дээ. Сайн шүү дээ. Орж ирсэн шүү дээ. 82 өглөөний минь. Аа, сайн байна уу? Сайн байна уу? Гинтэй холбогдсон бэ? Цогтоо. Цогтоо сайн уу? Сайн хамарсан уу? Зя. Дуугаа сонсго. Гуравт хүн байна. Аа, надад үгүй чи мэдхгүй дуулах шиг байх юм. Шууд хариулт авч явах болно гуравт хүн уулзаж. За тэгээ тэгээ. За энэ бол уйллаа шүү гэдэг нэртэй дуу байна. Уйллаа шүү. За би ч бас сонсож байгаагүй дуу байна. Нэг юм сонсчихсэн дуу мөртлөө нэр нь угаасаа байхгүй дуу. Нэр нь бол мэдтгүй юм тий. Дараагийн асуулт ийм асуулт байна. За монголчууд дунд майти гэдэг нэг юм ачааны машин байдаг юм байна. Майти гэж одоо яриад байдаг тий. Mighty буюу яг жинхэнэ нэр нь бол Mighty гэдэг одоо нэг англи нэр юм байна л да. Mighty гэж ямар брендийн ачааны машин бэ гэсэн байна. Цаг явсан ямар компани хөө? Цаг явсан. За. Брэнди. Тэ ямар үү? Э? Тэ яг үйлдвэрийнх нь нэрийг хэлэх гээд байна. За цаг дууссан байна. Тэ. Цааваж агара бодоотх. Цаг дууссан шүү. Чао бишэн байна. Холбогдсон баярлаа. Зя өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Аа баярлаа. Баярлаа. Дараагийн сонсогчийг 77 77 38 83 77 77 88 хүчсэн утасны дугаар дээр хүлээж авнаа. Дараагийн сонсогч хэн байх вэ? Хэн байх вэ? За Майти бол монголчууд юм бас их ажлыг нугалж байгаа машин гэж тооцогдоод байна. 85.8 өглөөний минь. Өглөөний минь дөргий гамбай байна. Өглөөний минь дээ. Давхар минь дөргий. Баярлалаа өглөөний минь. Өглөөний минь. За. Таны машиныг одоо Kia гэдэг онцсон уу? Онцсон. Kia бол онцсон. Солонгосон солонгос. Солонгосон солонгос. Яг зөв. Тэгэхээр Май. Хонда зэрэг таах юм байна. Hyundai. Тэгэлгүй яах вэ? Баяр хүргэе, баяр хүргэе. Бас монголчууд дунд алдартай нэг машин бол Mighty дээр Hyundai гэх юм байна. Дараагийн асуулт нарагч минь асуу. Энгийн асуулт асуу. Оо яана. Яс эрт шүүс ачих болчоо. Ба одоо энгийн асуулт асуу. Амрахнаас нь асуу. Тий. Энд хошоо асуулт байгаа. За. Оо за. За. Ялаа, цантаа хүм хоёр уралдахад аль нь төрүүлэх вэ? Ялаа юу та хоёр гэсэн бэ? Цантаа хүм хоёр. Аа, өстой гоё асуулт энэ. Аа, үүл ялаа байхгүй. Үүл ялаа байхгүй. Баяр үргэ, баяр үргэ. За гамбах маань ээлжилт ялтын асуулт дээр тулж ирж байна. Бүгд тэ хамтаа сонирхъя. Тоохно. Аа, би асуух юм уу? Ялтын асуулт дээр зүтээ тий. За тэгвэл аа би нэг ийм 11-ийг асуух юм уу? Аа? 11-ийг асуух юм уу гэсэн. Оо тэг юм уу нэр юм. Тэгээ хоёр хүчлээ асуулт болчихсон. Энийг дараа нь асууж идэх үү? За. За тэгвэл би нэг дуу таалгач яа. Хаа. За. Энэ ямар нэртэй дуу вэ гэдгийг таа нэгсэн үү шүү дээ, тийм ээ? Ямар нэртэй дуу вэ? За, захиалга орж ирсэн учраас. Аа. Па.
зя энэ дуу байна. За энэ нийтийн дуу жагсангийн дуу байна да. Яг зөв. Цаг явсан. Шүний харуул гэдэг юу лээ? Шүний? Шүнтэн шүнтэн шүү. Шүнтэн шүнтэн гэхдээ. Гэтэ шүн. Шүний юу гэнэ? Ямар туулаа? Нэг юутай шүн гэдэг үлээ. Сартай шүн. Өрнөөсөн шарахгүй. Баяргүй сартай шүний. Сэтгүүхэн дээр зайхан байгалган. Гүн чигнаад гэдэг тийм үү тийм. Яа. Баяргүй баяргүй. За баярлалаа. Сайхан асуултууд асуусан. Өнөөдөр чинь 5 өдөр шүү дээ тийм ээ. Ажлын сүүлийн өдөр байна. За гамбайхаа өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За. Баярлалаа. Зя. Сартай шүнж гоё дөө шүү. Ялцчихгүй. 9:15 өглөөний минд. Өглөөний минд шарваа байна. Өглөөний минд ээ шарваа. Сайхан амарсан уу? Сайхан амарсан уу? Сайхан амарлаа. Зя. Ийм асуулт байна. Бас ямар нэртэй дуу вэ? Таарсан байна. Зя 10 дахь асуулт тийм ээ. За хэдүүлээ дуу сонсоод үзээ. Тий өнөөдөр чинь 5 дахь өдрөмж хэдүүлээ гоё хөнгөө хөчлөлтэй байна аа. Энэ дуу сонсгоё. Гэтэ энэ яг шарваагийн үеийн дуу. Мөн үү? За сонсё. Чим бодсон дэргэж ирээгүй. Би ягсэн доо тэгдэг байх юм. Цаг явсан. Нэр нь юу вэ? Нэр нь амиг олон. Дооны нэр. Сүртэй нэртэй. Сороо билүү? Юу вэ? Дахиад хэлтэ. Сонссон. Сороо. Сороо. Баяр үргэ, баяр үргэ. Би ягсэн сороо гэж дуу байна. Гал гал гал. Гоё дөө шүү. Ялтай асуулт төр толж ядчих юм. Аа, энэ асуулт шүү. Одоо хурдлахна. Хоёр тийм ээ. Тарагч асуулт тийм. Аа за Монголын анхны за зүгээр сансрын нисгч хин бэ? Гүр ахчаа. Баяр үргэ, баяр хүргэе. За ялтын асуулт цэгийн дээр мэн таавлаа. Наад дээр таарсан юм уу? За тэгвэл нэг юм амтнд талгая. За. За энэ амтны бий нь өөхөр өвч хучигдсан учраас гойлгор тархан харагддаг аа. Тэд цагт 14 км хурдан шумбаж чаддаг бол энэ ямар амт юм бэ? Цаг явсан. Өөхөр хучигдсан цагт 14 км хурдтай шумбадаг. Тархан харагддаг. Ямар амт юм бэ? Тархаар. Амбага явуулдаг хэлбэрээс үү? Тэгвэлтэй. Тэ. За, жинэн ойролцоогоор нэг 30 кг орчим байдаг юм байлээ шүү. Тэгээд дунджаар тий зүйлээс хамаарад тарган тэсэн бүртлэнгөөс жоохон намхавтар тгээс хилдэг ямар амтны тухай ярьж байна? Хилдэг 30 хэр чин жижигхан байгаад байна тий. Тэг илүү яах вэ? Зээ. Зээ. Илүү нэг дөхүүлэх нэг юм хэрэгтэй байгаад байна тий. Ер нь төрөл зүйлийг хэлэхгүй бол бас юу аа та. Кайгу олон хүн байна. Хүмүүс гэдэг нь маш олон зүг хариулт орж ирээд байгаа юм. Тэгэхээр бас кайгу ч юм шиг. За. За, би өмнөд гэдэг үг хэлье. Өмнөдөөр төхүүлээ. Өмнөд гэдэг тусгай тий. Өмнөд гэдэг төхүүлт хэлж байна. 3. За, зөвхөн шүү гэж. Оссон шүү. Мууштэй баяр хүргэе. Баяр хүргэе, баяр хүргэе. Тэгээд сүртэй таргаа харагдчихсан шүү дээ. Хөрхөн харагддаг гэдэг нь. Манай номын сууд оцок гинэ. Ой нэр өгсөн байна. Оцок. Юу бодохынсаа шууг шууд товчлоод оцок гэж. За, баяр хүргэе. Өдрийг сайхан. Өдрийг сайхан өнгөрүүлээ. За. За, нэвтрүүлгийн хамтран ажиллагчдаа танилцуулъя. За тийм. Тосонд шарж хуурж болгоогүй жигнэж болгосон Kellogg's олон төрлийн үр тариагаар баялаг эрүүл хоол хамтран ажиллаж байна. Kellogg's компани 1906 онд байгуулагдсан дэлхийн эрүүл мэндийн байгууллагаар баталгаажиж олон улсын хүнсний стандартад нийцсэн дэлхийн номер 1 олон төрлийн витамин үр тариагаар баялаг эрүүл хоол. За, тэгэхээр давуу талууд нь юу гэхээр мэдээж эрүүл чанартай дэлхийн номер 1 бүтээгдэхүүн гэж яВДэг аа. За, тэгээ дээрэс нь бид нар чипсны оронд нэг юм гоё шарч гисэн мэдмээр идэг штэ тэ. Тэгэхээр чипсны оронд идэх юм бол илүү гоё нөгөө эргүүл тэгээд дээрэс нь гоё амттай хана штэ. Манайх дээр маш олон төрлийн амтлахаанууд ирсэн байсан.
аргуунаас санаж нь. А тий. Бид нэг ингэ идчих гэж хэлсэн шүү дээ. Тэгэхээр ингээд снэк болохын хувьд бол үнэхээр гоё. А тий дээрэс нь ирүүл болохоор ингээд идчихэж байгаа үнийх хавьд ингээд сэтгэл айгүй уяг идээд байгаа байхгүй тий. Аа. Ийм гоё амттай юм билээ. Тэгээ дотроо маш олон төрөлтэй жимстэй, шоколадтай, үртэй гэдэг. Өглөөний хоолнд идэхэд их зүгээр юм билээ. Өглөөний хоолнд хүүхдүүд ингээд заримдаа бид нар яард нь шүү дээ тий. Энэ үед бол зүгээр Kellogg's-ын дээрээсээ жоохон сүү хийгээл дифтэйгэд өгчгэд бол хамгийн ирүүл бөгөөд гоё амттай хоол болж байгаа байхгүй юу? Дуртай идэх хүүхдүүд идэх дуртай юм өглөөний хоол. За энэ бол ирүүл чанартай бүтээгдэхүүн, дэлхийн номер 1 бүтээгдэхүүн. Витамин үр тариагаар баялаг таны цагийг хэмнэн хүүхдүүдэд их тохиромжтой бүх насныхан ч идэх боломжтой. Хамгийн гол нь олон төрлийн сонголт амттай байгаа шүү. Чипсны оронд бас идэж болох ийм орлох бүтээгдэхүүн гэж үзэж болно. За салбаруудын хувьд гэх юм бол үндэсний төв номын сангийн зүүн талд орч чихрийн дэлгүүр буюу чандмын салбар байгаа. 13 дугаар хороолын аман хурхтхны замын эсрэг талд нь чандмын вест салбар байна. За мөн зайсан толгойн зүүн талд чандмын зайсан салбар байна. Амглангийн 12-ын буудлын гүт таамын хотхны нэг давхарт чандмын амглан гэсэн салбар тус тус байна. Бид нар эндээс судалтаж авах боломжтой. Мөн бүх сүлжээ дэлгүүр захуудаар зарагдаж байгаа тийм ээ. Яг альбиосны нөгөө нэг юм дэлгүүрээс нөчөж авъя гэвэл саяны дөрөв салбар тийм ээ. Дэлгүүр ах уу? 96.15 51.15 гэдэг дугаараас авна. Батрид С гэдэг альбиосны Facebook пэйжийн дагаарэ. Манай нэвтрүүлэгтээ досон чарж хуурч болгоогүй. Жигэнсэн, жигнэж болгосон Kellogg's олон төрлийн үр тариагаар баялаг ирүүл хоол хамтран ажиллаа. Баярлаа. За баярлаа. Дараагийн зөвсөгч эрт хийгээс өглөөний мэнд. Өглөөний мэнд. Чамд өнөө наркаас. Өглөөний мэндээ наркаас. Сайхан амарсан уу? Сайхан амарлаа. Сайхан амарлаа. Сайхан амарлаа. Зян. Миний асуулт. Миний асуулт баг тий. А за. Ийм асуулт байна. Нарка хөгжилтэй талтай асуулт байна шүү. Сул дуудаа заяа. Сул дуудаа заяагийн крашиг хин гэдэг вэ гэсэн мэн. Цаг явсан. Оо юу сул дуудаа заяагийн крашиг юм уу? Тий. Өчигдөр чинь нэг гоё юм боллоо шүү дээ. Нэвтрүүлгээ сонссон болов. Тий. Оо сонсоо нэг юм яриж шиг баган. Тий гэлгүй яах вэ гэлгүй яах вэ? Нэр нь хэм бэлээ. Онцоо тэ яагаад гараж нэг болсон нь вэ? Яагаад хол болсон биш. Хол болсон бэ? Эгэр бол бүр хэлэг юм бэ? Заамарч хол болсон байлаа. За хаалгасан баярлалаа. Хаалгасан баярлалаа. Бас хөвгөлтэй асуулт төр хараад ирлээ манай нарка маань. Тэг лээ тий. Тэр үед юм тендер мэд хэм да. 88.1 өглөөний мэд. Өглөөний мэд. Өглөөний мэд. За энэ тал бүдгөө. Содо байна. Өглөөний мэд содо. Сайхан амарсан уу? За хөдөлтэй асуулт нэр таржээ. Дэлгүй ах уу? Сул дуудаа заяагийн крашиг хин гэдэг вэ гэсэн байна. Цаг явсан. Яндар шандар шал өгсөн чинь. Сотоо ясуу тасан ялагч болно гэж батар болохгүй амьдрал. Жохон ярих юм уу? Та мэдээ. Өчигдөр бол сонсоогүй юм шиг байна те. Сотоо мэн. Өчигдөр сонсоогүй. Ай яа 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 яа. Өчигдөр тэгээд яг тэр өдрөнд авсан байна те. Тэгэхэр ч одоос нэг шудрагаа одож шалгаж байна. Хоёрдугаар та бүхний манай нэвтрүүлгийг баян сонсдгоо буу юу гэдгийг шалгаж байна. Зя хад бүтсэн ляндаа юм даа гэж бодоод. Нэг нэр таагаад азаа үзээ л та тэхүү. Хин гэж дотроосоо юм уу? За эмхтэй үгүй ээ. Дотроосоо бол биш. Эмхтэй эм усгэр ихэлсэн л гэрий. Тэгээд энэс л байхгүй цаг явсан. Эм усгэр ихэлсэн, эм усгэр ихэлсэн. Олны танил уу? Үгүй ээ. Үгүй олны танил шээ. Манай таа мэдхүүд бол танил ахш лөө. Тэгсэн үү? Дараагийнхан бодомжоо. Дараагийнхан дэмжлээ. Өдрийг сайхан өнгөрлөө. За. Тийм. Дараагийн сонсогчийг 77 77 38 83 77 77 88 гэсэн утасны дугаар дээр хүлээж авна. 8828 өглөөний минь дахаа. Оо өглөөний минь мөнх төрөл байна уу? Өглөөний минь дэ мөнх төрөл. Сайхан амарсан уу? За. Сайхан сайхан. Ахад өчигдөр сонсож байсан хэлэн нэз? Хэлэн нэз? Мэднэ мэд мэлгүй байна. За. Марлаа марлаа яа. Марлаа. Баяр үргэ, баяр үргэ. Загийн краш он марлаа гэдэг юм байх юм байна. За ингээ манай нэвтрүүлэгт холбогдоод баян галаад байх юм бол ингээд орон даяар крашихаа нэрийг зарлуулах нь шүү дээ. Гой боломж. Миний манай эхнэрийн нэрийг асуувал. За. Та залуу хүмүүстэй барьцах нь үү? За, нараа их юм асуусан тий. За. Хөнгөн хүн. Хөнгөн асуулт. Хөнгөн асуулт. Хөнгөн шүү дээ. Сандрад хөнгөн шүү дээ гэж манай мөгч харуул хэлж байна. За. За энэ асуултыг асууя. А хөгжилтэй асуулт. Асуулт бас бороотой. Үдшээр дурлсан охиндоо
дуу аялан очсон дондог ямар цэцэг аваач ч өгсөн бэ? Цаг авсан. Норсон цэцэг. Норсон цэцэг аваач өгсөн. Баяр үргэ, баяр үргэ. Ялтын асуулт. Тэр нь нэгэн ширүүн бүр ордог шүү. Үний. Нэрэ тийм те. За ялтын асуулт. На дээр ирж байгаа юм уу? Тэ. Оо за. За ингэсэн байна. Газар зүйтэй холбоотой асуулт асууя ха. Яа. За нэгэн сумыг асуух гэж байна. Тэгэхээр газар зүйн хувьд та 21 аймгаа сайн бодно гэсэн үг. Энэ сум Арахангай аймгийн төвөөс 36 км. Улаанбаатар хотоос 526 км-т байрладаг аа. Аха. Баянгур аймгийн Эрдэнэ цогт Галууд сумтай хилэлдэг Арахангай аймгийн Тамир, Цинхэр, Бацингэл, Эрдэнэ булган сумттай хилэлдэг бол бид ямар сумын талаар ярьж байна вэ? Сум юм уу? Сум. Сум. Аа, би сум гэж сонссон. Сум. Арангай аймгийн төвөөс 36 км-т байрладаг. Хотоос бол ойрхон юм байна тий. Тий, ойрхон. Хотоос бол 526. Тэгэд Баянгарын Эрдэнэ цогт Галуудтай хилэлдэг бол яг аймгийнхаа буюу Арангай аймгийн Тамиртай, Цинхэртэй, Бацингэлтэй, Эрдэнэ булгантай тус тус хилэлдэг байна. Хамаг мэддэг нэрнүүдийг нь хэлчих юм. Нилийн төгөөмлөдэг нэрлэлэн да. За цагаас. За цагаас. Бас тасаа мэдгүй юм байна. Үнэхээр буудахаас байна. Буудахтал амар буддаг да. Арангай аймгийн сумыг асууж байна. Арангай аймгийн сумуудын нэр нь орж ирэх байх туу. За. Цаг дууссан байна. Ганц орчихно л хэлчих. Тариат. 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 Тариат чинь бүр цаашаага нэлээ хоол идэж таа. Харин тийм нөгөө хоргын дугаад идэж байгаа бол. Тий, тий. За, холбосон баярлалаа. Өдөр сайхан өнгөрлөө. За. За, дараагийн сонсогчийг 7777 3883 7777 88 гэсэн усны дугаар дээр хүлээж авнаа. Зөв хариултууд бол ороод ирцэн харагдаж байна. Манайх нэг сайн. Аймгийн төвөөс 36 км гэдэг байна шүү дээ. За, Арангайх бас их олно шүү дээ. 94.1 өглөөний мэд. Аа, сайн байна уу дөрвө. Сайн байна уу. Хинтэй холбогдов уу? Тимур. Оо, Тимур. Тимур, өглөөний мэд Тимур сайхан амжсан уу? 63 удах залгасан дээр олгогдсон. Баяр үргээ 63 удаа залгасан байна. Ямар ч гэсэн баяр үргээ ороод ирсэн байна. За. За нэгэн сумын талаар асууж ийн. Асуултаа сонссон уу? Дахиад сонсох уу? Сонсоо. За Арангай аймгийн ямар сум бэ? Цаг авсан. За хоёр хөвлөр байна да. За. Болгоно уу, Цинхэр үү? Тий. Арангай аймгийн Цинхэр сумтай хилэлдэг гэсэн шүү дээ. А тэгвэл болох шүү дээ. Болсон юм шүү дээ. Тэгэлгүй. Болгон сум Арангай аймгийн болгон сум байна. Баяр үргээ, баяр хөргөө. Миний өссөн газар уу? Оо. Тэгэд та 36 км гэхэл шууд орж ирдэггүй юм уу? Ямар зү. За ийм. Юу, чинь ч бас нэг 30 км яваад орчихдог байхгүй юу? Аа. За, зөвхөн нарийн мэдчих. Миний асуух хэлж үлээ. Миний асуух хэлж юм байна. За, ийм асуулт байна. Үсийг хэрхэн засаж болох тухай хуулиндаа бичсэн дэлхийд ганц улс байдаг юм байна. Энэ ямар улс вэ? Цаг явсан. Афганистан. Афганистан биш ээ. За, холбосон баярлалаа. Өдөр сайхан өрөөлээрээ. Үс засалтай. Үс засалтыг бүр яг ингээд зассан. Тэрнээс биш нөгөө гадуур өмсөх хижаа бид нар энэ бол яриаг байгаа тийм. Үс засалт. Бичүүдийн үс тахад ирэх хуульчилсан шүү дээ. Хуульчилсан, сүулт хуульчилсан уу? Тэгш. Сүулт хуульчилсан бол дахиад нөгөө улсын нэрлэе. Би нөгөө улсын нь бол гэж байгаа. За, тэгвэл хамгийн сүулт хуульчилсан чинь Афганистаны дараа байх юм даа. Өмнө гэсэн үг тий? Афганистаны өмнө үү? Өмнө гэсэн үг. Яг зөв цаг явж байна. За тэгвэл хойд Солонгос. Хойд Солонгос тэгэлгүй яах вэ? Баяр үргээ, баяр үргээ. Яалтчгүй мэдж байна. Ялтын асуултаар туулж ирлээ. За нарагч асуулт. За. Хөкөө юм асууж. За. А за. Ийм асуулт. 160-ийг болгосны. Аа, нэрээ тийм бас тэр хичээл зүтгэлийг нь бодъё тий. За, Хончин Найдан гэдэг зохиол байдаг. Цэвэгмэд гуан. Аа. Энэ зохиолын хин цурганы нэр хин бэ? Цаг ясан. Хончин Найдан чинь заавал 10 жил үдчихсэн зохиол. Аа. Цаг туссан байна. Хончин Найдан чинь шинэ зохиол гэж сургаж юу? Цэвэгмэд дэ цэгмэд гэдэг юм. Хончин Найдан. Шинэ зураг. За. 3. Зүсээр нь нэрлсэн гэж тохиолдог юм. А, зүсээр нэрлэх юм уу? Зүсээр нь одоо нэрлж байгаа гэсэн үг. Бүхэлд нэрлсэн байна. Тийм, хин зураг. 3. 2. Хм? Хондон.
Хомбон. Зүгтлөө. За холбосон баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээ. За холбосон баярлалаа. За. Миний хинз хураг гэх юм дигдэгтэй тийм тэгээд үргэлжлээд яг тэрнэр нэлдэг тийм. За, нэвтрүүлгийн маань өндөрлөх цаг болжээ. Өнөөдөр манай зочинтой байсан дугаарт дөрвөн хүн ялагчаар тодорсон байна. Уугна, Анха, Гамбаа, Шарваа гэсэн дөрвөн хүн ялагч болжээ. За, ингээд манай нэвтрүүлгийн төрөд өндөрлөж байгаа. Бид хоёртой хамт зочин хөтлөгчөөр ирж сонирхолтой асуулт асуусан. Нэвтрүүлгийн маань чимсэн, маш үзэсгэлэнтэй, нараагчтай баярлалаа. Баярлалаа нараагч. Хүмүүс ч гэсэн маш их баярлалаа. Сонсогчдоо ч гэсэн үнэхээр их талархаж байна. Аа, манай нэвтрүүлэгтээ Pepsi хамтран ажилласан мөн олон төрлийн үр тариагаар баялаг эрүүл хол болох Kellogg's хамтран ажилласан. Баярлалаа. Сонсогчдоо үргэлжлүүлээд 9 цагаас радио мэдээг өглөө амсаасараа 9 цаг 10 минутаас нөгөө тал нэвтрүүлгээрээ хөтөлбөр эргэж дуулцъя. За, баярлалаа манайхан. За, баярлалаа.